За, үзэгчид ээ, орлоо авлаа үзлээ нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Яг одоо бид бүхэн Хөндий гутлын дэлгүүр дээр хүрэлцэн ирээд байгаа байлээ. За, Хөндий гутлын дэлгүүр маань бол үзэгчид маань бас Хөндий гутлын дэлгүүрийг маш сайн мэддэг болсон байгаа хаа. За, адууны арьсан одоо гутлаараа бол өвлийн цагт бол одоо маш дулаахан ийм гутлыг бас үйлдвэрлэдэг одоо дэлгүүр байгаа. За, мөн дээрээс нь одоо үзэгч та бүхэндээ бас хэлэхэд, за, зуны одоо цагт бол 15% хямдрал зарласан байгаа юм шүү. Амжаад бас Хөндий гутлаасаа одоо захиалан авах боломжтой юм байна. Мөн одоо дэлгүүр дээр нь ирээд одоо өргөн сонголттойгоор худалдан авах боломжтой юм байна шүү, үзэгчид ээ. За, Хөндий гутлын дэлгүүр маань заавал өвлийн нөхцөлд бас хийдэг ч гэсэн, за, эсрэгээрээ харин зуны нөхцөлд бас одоо зуны хаврын намрын гэсэн гутлуудыг бас үйлдвэрлэж одоо эхэлсэн байгаа юм байна. За, тэдгээр гутлуудыг үзэгч та бүхэндээ бас танилцуулъя гэж бодож байна. За, үзэгчид ээ, Хөндий гутлын дэлгүүр маань хавар, намар, зуны гутлуудаа бас дэлгэн гаргасан байна. За, ингээ яг үзэгч та бүхний маань харж байгаагаараас хавар намрын ботинкууд, за бас зуны нөхцөлд бүсгүйчүүдэд маань одоо хөлд нь маш эвтэйхэн чийшигнүүд бас гарсан байна. За, хүүхдийн чийшигнүүд мөн дээрээс нь хэлэхэд, за, энэхүү гутлууд маань бүгд одоо 100% арьсан гутлууд байгаа гэдгээр бас даван онцлогтой байгаа. За, мөн түүхий эдээ бол за дотоодын түүхий эдээр бас үйлдвэрлэж байгаагаараа даван онцлогтой байгаа шүү. Үзэгчид ээ бас дахин нэг хэлэхэд энэ эдгээр чийшигний хувьд бол арзмаар өнгөний сонголт бол одоо өргөн дэлгэр байгаа юм байна. За, үзэгчид маань мөн дээрээс нь одоо яг дэлгүүр дээр ирээд өөрийнхөө хэв загварыг одоо сонирхсан хэв загвартаа тохируулаад, за, захиалга өгөх боломжтой байгаа. Өвлийн хүйтэнд хэрэглэгч олонныхоо итгэлийг олж хөлийг нь дулаан байлгаж чадсан бүтээгдэхүүн бол яахын аргагүй Хөндий гутлын дэлгүүрийн адууны арьсан гутал. Манай орны эрс тэс уур амьсгал нөхцөл байдал Монгол хүний биеийн онцлогт тохирсон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг тус дэлгүүрийн хамт олон урин дулаан цагийн бэлгээ задлаж байна. Зуны нартай өдрүүдэд охид бүсгүйчүүд маань өнгө өнгийн даашинз хувцсаар гангарч гоо сайхнаараа гайхуулдаг билээ. Харин тэрхүү гоо сайхан дээр чанартай гутал, чамин өнгийн сонголт хоёр бүсгүй хүний жинхэнэ чимэг болдог оо. Тэр ч үүднээсээ Хөндий гутлын дэлгүүрийн хамт олон маань дэлгэр цагийн танд дотны анд болгохоор дараах гутлуудыг санал болгож байна. Магадгүй бүсгүй та урд хөршөөс орж ирсэн өнгө өнгийн нимгэн хөнгөн гутлуудыг жил бүр хууртан худалдан авалт хийж эдийн засгийн хувьд ч хохиролтой байдгүй. Тэгвэл энэ жилээс эхлэн чанартай гутал сонгосноор урт удаан эдэлгээг бий болгох нь. Учир нь Монголд үйлдвэрлэгдсэн арьсаар энэхүү гутлыг хийж байгаа болохоор чийг татахгүй, хөнгөн, хөлд хамгийн эвтэйхэн. Өнгө будаг нь арилж ул нь элэгдэнэ гэж айх хэрэггүй. Мөн та хүссэн өнгө загвараараа захиалгаар хийлгэх боломжтойг дуулгая. Гэсэн хэдий ч эдний хамт олон чанар дагаж үнэ өснө гэсэн ойлголтыг халж хямд үнэ чанартай бараа урт удаан эдэлгээ гэсэн ойлголтыг төрүүлэхээр хичээж байгаа юм а. Хэрэглэгч та ч бас эх орныхоо баялаг бүтээгчдийг дэмжиж үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн хэрэглэнэ гэдэгт итгэлтэй байна. Элдэв химийн будаг холиогүй, хүний биед хоргүй, Монгол хүний сэтгэл гараар бүтсэн хөл эвтэйхэн гутлыг авч эдлээрэй. Танд чанар нь таалагдана гэдэгт итгэлтэй байна. За, хавар намрын гутлуудын хувьд бол одоо 100% арьсан гутлнууд, за мөн дээрээс нь үнийн хувьд бол маш боломжийн. За, ойролцоогоор 85 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа. За, мөн зуны одоо чийшигнүүдийн хувьд бол 30-аас 45 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. Мөн одоо өнгөний арзмарын өргөн сонголттойгоор худалдаалагдаж байгааг дуулгахад таатай байгаа. За, ингээд эрхэм үзэгчид ээ, за Монгол үйлдвэрлэлээ дэмжиж, Монгол одоо үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж, за Хөндий гутлыг одоо сонгохыг бас уриалж байна.